Сэвэцано үлэмжээ байна. Анх бол би чинь ер нь бол яг влог л хийж эхэлж байсан шүү дээ. Гэтэ би ерөөсөө ингээд YouTube дээр ингээд амар YouTube хийж байгаагаа амар юм serious-аар авъя гэж ерөөсөө бодож байгаагүй байхгүй. Би зүгээр л ингээд за окей хэдүүлээ нэг үзээд алдъя. Би ер нь бол намайг хүн үзэн ч гэж би постлог үзээ. Би зүгээр л ингээд найзуудтайгаа байгаа мөчөө ингээд жоохон эдитлээд үзэхэд ингээд арай гоё сонирхолтой болгоол тэгээд дараа нь том болоод үзье гэж би YouTube дээр тавьж исэн байхгүй юу. Тэгэл манай сургуулийн хүүхдүүд айгүй намайг үзээд тэгээд амар дэмжээд тэгээд keep going гэдэргээд надад амар урам зориг өгсөн болохоор би ингээд за би яагаад яагаад өмнө нь ерөөс энэ талаар бодож байгаагүй юм бол гэж бодоод тэгээд би ер нь бол ингээд олон төрлийн влог хийж эхэлсэн. Гэхдээ одоо бол жоохон влогноос өөр төрлийн зүйл хийж үзмээр санагдаад тэгээд би чинь өөрөө жоохон ярих дуртай хүн. Тэгээд би ингээд влог гэчээд амар ингээд нэг ярьчих юм бол ингээд яриад идэг байхгүй юу. Тэгээд би яг ингээд дараа нь влогоо эдитлж чадаа яа энэ одоо юугаа хуцсан юм бэ гэж бодоод. Тэгээд ер нь бол ингээд кат оруулсаар байгаа л миний влог дандаа нэг 10 хэдэн минут болдог байхгүй. Би бол өдөржингөө л ингээд бичээд явдаг за. Ялангуяа ингээд Монголын одоо Улаанбаатарын уйтгартай амьдралаар амьдарч байгаа үед влог бол надад тийм тохирохоор зүйл биш байсан. Тэгээд би чинь зүгээр л нэг ингийн 10 жилийн сурагч тэгээл ажил хийдэг. Ингээл cycle repeat нэгээд байнга тавтагдаг зүйл хийгээд байгаа болохоор би ингээ влогноос уйдаад тэгээ би ингээд гоё гадаад мадаад явбал гоё влог хийнэ за. Харин яг YouTube дээрээ ингээд гоё илүү ингээд идэвхтэй байхын тулд би ингээд ер нь бол жоохон чат series эхэлүүлж гин. Тэгээ хэдүүлээ одоо ингээд миний энэ series-ээр гоё миний амьдралд болж байгаа сонир сайхны талаар болон миний одоо үзэл бодол гэх юм уу одоо ингээд би чинь нас 17 одоо 18 дахь жилдээ ингээд энэ одоо хорвоо ертөнцид амьдарч гин. Тэгээд ямар нэгэн байдлаар одоо нэг үзэл бодол тогтцсон байгаа те. Гэтэ яг ирээдүйд өөрчлөгдөж магадгүй. Гэхдээ яг одоогийн байдлаар 18 настай үлэмж наран хорвоогийн талаар юу гэж боддیں۔ Ямар нэгэн сэдвийн талаар юу гэж боддیں бэ гэдэг талаараа ингээд та хийдтэй гоё ярилцдаг юм series эхлүүлж байна. Тэгээд хэдүүлээ өнөөдөр болохоор би зүгээр ингээд гэрийнхаа хувцастай тэгээд зүгээр л миний сүүлийн үеийн амьдралын талаар ярьцгаая. Би 2 сарын дараа одоо ингээд төгснө. Тэгээд яг одоо ингээд 10 жилийн одоо амьдралаа жоохон базаж яриад тэгээд нэг тиймэрхүү дуу юм хий гэж бодлоо. Би чинь одоо 12 дугаар анги те 12 жил сурчлаа. Гэтэ ингээд цаг хугацаа амар хурдан явдаг гэж бол хэлэхгүй. Яг бодохоор жилээр нь бодохоор 1 жилийн дотор амар их юм болцсон. Гэхдээ би яг энэ мөчийг надаас хол гэж би бодсоор л ирсэн бохгүй юу. Би ингээд 7 дугаар ангид байхдаа хөөх 12 дугаар ангич хол байна да. Хөөх төгснө гэхээр нэг л амар хол би нэг том хүн болцсон байх юм шиг. Тэгэл ингээд 6 дугаар 7 6 дугаар ангид байхад ингээд 12 дугаар ангигч нар амар том харагдцгаагаал. Тэгэл би хизээч ингээд одоо төгсөх бүр хаа байсан гэж одоо. Гэтэ яг тэр үе 5 6 жил ингээд надад дутуу байсан л та. Гэтэ ингээд би ингээд стил хол гэж бодсоор ирсэн. Одоо 10 дугаар ангид 9 дугаар ангид орсон ч тэр 10 дугаар ангид орсон ч тэр ингээд болоогүй гэж би айгүй боддог байсан бохгүй юу. Тэгэл нэг мэдсэн чинь яг 12 дугаар анги 9 сарын 1 болсон байсан. Тэгэл гинт амар ингээл миний хамгийн сүүлийн 9 сарын 1 миний хамгийн сүүлийн жил би ингээд яг одоо 12 жилийн турш нэг юм daily routineтэй болсон байгаа штэ. За окей өглөө өдөр ингээд жоохон ээлжиж ордог байсан ч гэсэндээ ингээд нэг хичээлдээ явдаг сургууль гэдэг газар ингээд хитэн цагийг өнгөрүүлж хагаад гэртээ ирдэг даалгавраа хийдэг тэг нэг гоё форм өмсдөг тэгээд нэг тийм амар юм гэрэн томоогүй найзуудтай тэгсэн чинь миний сүүлийн жил гэж амар бодогдоод 9 сарын 1-нд бол бүр үнэхээр ингээд юм emotional байсан одоо ингээд манай найзууд ч гэсэн айгүй ингээд сэтгэл хөдлөлтэй байсан. Тэгэл бид хэд чинь нөгөө нэг караоке дээр орсон мэсэн штэ влог хийсэн. Тэгэл тэрнээ бүр амар уйлал нэг тиймэрхүү байсан байхгүй юу. Тэгээ яг одоо бодохоор 9 сарын 1-ээс хойш 6 сар өнгөрцөн байна. 6 7 сар өнгөрцөн байна. Тэгээ одоо яг төгсгöd 2 сар. Би ингээд стил ингээд төгсөж чинь гэж бодож ингээд итгэж чаддаггүй. 10 дугаар ангид хахад 12 дугаар ангийн ах ихнэр том харагддаг байсан.
Тэгэл надад их тийм амар хамаагүй байдаг ус ихгүй. Бугаас тэр үеэр 10 дугаар ангид 12 дугаар анги ах их нартайгаа нийлдэггүй байсан юм. Тэгээд өмнө жил 11 дугаар ангид ахад би ингээд жоохон 12-ынхантайгаа арай жоохон дотно. Тэгсэн чинь ингээд тэд нарыг төгсөж явахад ингээд харахаар бүр амар emotional байсан заяа. Хизээ нэг өдөр одоо 90-дээ гэж бодсон чинь жилийн дараа байсан байхгүй юу? Тэгсэн чинь одоо 2 сарын дараа. Тэгэл би ингээд every time заяа бүр ингээд би бага ангийн хүүхэд харахаар амар emotional болдог. Одоо ингээд яг юм форумтай гоё явж байгаа бага ангийн хүүхдүүдийг харахаар надад би саяхан юм байсан шүү дээ гэж бодогддог. Амар сонио. Ингээд би үнэхээр саяхан тийм байсан байхгүй юу? Би саяхан л ингээд найзаа гэл амар найзуудтайгаа тэгж ярьдаг. Оо найз ингээс ингэчээд ирээ, найз ингээс тэгчээд ирээ гэж ярьдаг. Тэгэл амар юм юу эмзэг заяа. Би амар амархан уйлдаг гэсэн байхгүй юу? Тэгэл юм манай ангийн бага ангийн хүүхэн ингээд над руу нэг дунд туруу гаргаад манай нэг эрэгтэй ангийн банд байдаг гэсэн байхгүй юу? Над руу дунд туруу гарахад би уйлжсэн. Тэгэл тийм жоохон байсан хүүхэд нэг мэдсэн чинь 17 8-тай ийм охин болсон. Life feels so weird. Ингээд том болох мэдрэмж бүр үнэхээр сонио. Ялангуяа яг сүр наснд байх үед бүр ингээд яг 11 12 дугаар анги бол нэг юм амар ойртсон мэдрэмж төрж ирсэн. Тэгээ ялангуяа яг 2025 он гарахад би бүр ингээд төгсөөл явлаа гэдэг мэдрэмжийг авахад бүр ингээд амар нэг юм сонио. Тэгэд би одоо хүртэл яг ингээд төгсөх буюу тэр хонхны баяраа бодохоор амар сонио мэдрэмж авдаг. Ингээд миний ингээд яг энэ хаваар амар сонио мэдрэмж авдаг зав. I can't explain this feeling. Гэтэ хэрвээ чи 12 дугаар анги бол чамд тийм мэдрэмж төрдөг үү? Яа тийм надад ингээд төрөөд байдаг байхгүй. 12 дугаар ангид орох яг ямар байдаг вэ те ингээд миний хувьд яг ямар байсан бэ гэхээр наваа ингээд 10 12 дугаар ангид хахад манай ингээд дээдлийн үеэ 12 дугаар анги амар хоцордог байсан байхгүй юу? Хичээл ороод бүр яг ингээд нэг юм 3-ын завсарлагааны дараа ингээд орж ирж идэг заяа. Тэгээ манай нөгөө жигүүрээсэн бохгүй юу? Манай 12 дугаар ангийнхан. Тэгээ яг нөгөө жигүүрээр явангууд ингээд форма өмсдөггүй ингээд амар чөлөө товцтойгоо явж идэг. Тэгээл амар их тарцгаачдаг заяа. Ингээд 2 цаг магийн өмнө тарцаа. Тэгээд надаа ингэж бодогддог байсан. Яагаад ингээд сүүлийн жил нь болж байхад ингээд форма өмсдөггүй юм болоо? Яагаад ингээд сүүлийн жил нь болж байхад чинь хичээлдээ ирдэггүй юм болоо гэж би боддог байсан бохгүй юу? Тэгсэн чинь угаасаа л ингээд ялангуяа улсын сургууль ингэдэг заяа. 12 дугаар ангид орохоор ээш нь амар анхаарчдаг. Тэгээд ихэнх хичээлүүд нь хасагдчихдээ штэ. Одоо ингээд төв, хим, биолог эдэргээ нөө чи тэр хичээлээр л ээш өгөхгүй бол одоо тэр хичээл ингээ орохоо болждаг. Тэнгүүд нөгөө нийгэм судлал эдэр чи өөр 12 дугаар ангийн агуулга гэж байдаггүй. Чи ээш өгч байгаа л ээштэй бэлдээл. Тэгэл одоо ингээд явж явах хэрэгтэй заяа. Тэнгүүд ингээд зарим хичээлүүд нь нэг тийм амар орохгүй та нар ээштэй бэлддэг гэл одоо дизайн бол яг тэгээ байж идэг. Тэнгүүд нэг юм уусаал юм хичээлдээ очих зорилгогүй болчдөг. Өмнө нь бол тэг ингээд хичээлээ хийхгүй бол тасаар авна, хичээлдээ очихгүй бол тасаар авна, яасан ийсэн гэл амар тэгж байгаа шүү дээ. Тэг би ингээд оцсон ч нэг юм суугаалцтай тас хийгээд байгаа юм шиг санагддаг. Тэгээд би ингээд сүүл рүүгээ ер нь ингээд хичээлдээ явах амар юм pointless буюу юм утгагүй юм шиг санагддаг болсон заяа. Ялангуяа би ингээд яг өвөл нөгөө нэг гадаадын сургууль руу apply хийж байгаа. Яг тэр үеэр бол би ингээд хичээл дээр оцсон чи ингээд өөрийнхөө college application-ыг хийгээд тэгээд надад тийм амар юм би бол амар очихгүй бараг тэгж байжснаас гэртээ ингээ нүүр амаа будахгүй зүгээр тэгээ цаг алдчихснаас би гэртээ бараг college application хийгээ bijсэн надад илүү productive буюу үр дүнтэй байгаадсан. Тэгээ би ингээд чөлөө мөлөө аваад IELTS-а бэлдээд, SAT-д бэлдээд, college application-ийн үеэр бас 7 хоног чөлөө авч маваад тэгээд ер нь бол ингээд улсын сургууль бол ингээд apply хийхэд бол нэг тийм амар нэг одоо онцгойгоор спешиалэр нэг хүлээж авдаггүй. Яагаад вэ гэхээр ер нь бол улсын сургуулийн ээжтэй илүү анхаардаг. Одоо голч оноо буюу сургууль болгоны голч оноонд илүү анхаардаг болохоор тэгээд би чинь өөрөө нэг тийм амар одоо ээш амар нөлөөлөхгүй болохоор би ингээд жоохон амс хийцэн гэх юм уу ингээд хичээл заа нэг чухал биш дээ гэж бодоол тэгэл ер нь жоохон ингээд хичээл орохгүй байгаад харна би ингээд 12-ыг амар ойлгож ихсэн заяа өмнө жилийн угаасаа л ордоггүй байсан биз дээ. Угаасаа л хоцорох нь аргагүй юм биш дээ гэж бодоол. Тэгээд би яг тэр үедээ тэгэж бодоол одоо ч гэсэн тэгэж боддог л доо. Гэхдээ би очихоос өөр аргагүй. Манай ангийнхаа очихоос өөр аргагүй. Яагаад вэ гэхээр манай ангийн багш ингээд айгу хатуу хүн байдаг байхгүй. Хатууч гэжтэй ингээд манай ангийн багш бүр амар гоё заяа. Гэтээ ч гэжтэй ер нь бат биш зүгээр манай ангийн багш ингээд айгүй гоё багш идэг ингээд бүр айлч тал дээрээ
Тэгээд айгүй хөгжилтэй. Тэгээд ийм гоё дурсамжийг биднэрт амар гоё дурсамжийг бүтээж өгөхийг хичээдэг. Тэгээ бас дээрэс нь бид нэрийг сүүлийн жил юм чинь хариуцлагатай бай гэд ерөөсө бид нэр хичээл тасдуулдаггүй. Тэгээд би ингээд одоо ингээд ангийн багшийнхаа хэлсэн үгэнд орох гээд ингээд өглөө болго ингээд хичээлдээ явж байхдаа яа очоод нэг юм хийх юмтай очихгүй бол гээл. Тэгэл би ингээд ном авч явдаг ч юм уу, шинэ ном ингээд хичээл дээрээ эхлүүлдэг ч юм уу. Жохон ингээд хийцгүй заяа ингээд хичээл дээрээ. Тийм болохоор ингээд 12 дугаар ингээд орохоор ийм анх бол 9 сарын 1-нд бол би ингээд за яста хичээлээ ална. Өмнө жилийн 12-х нэг шиг байхгүй гэж бодож исэн мөртлөө одоо ингээд нэг хичээл орохгүй, хичээл ордог, яг хичээлээ ороод ингээд сэдвийн дагуу үздэг хичээл нь айгүй цөөхөн. Тийм болчоор ингээд хурдан төгсчмөр юм шиг заяа. Яг ингээд сургууль дээр очих одоо л үнэхээр ингээд нэг юм жоохон pointless санагддаг. Би яг үндэ ангийнхныгаа очих гэж, ангийн багшаа харах гэж одоо ер нь бол очдөг заяа. Тэгээд нэг ийм болцсон байгаа болохоор бараг төгсөөд гоё юм чөлөөтэй баймаар ч юм шиг санагддаг заяа. Үе яг сургууль дээрээ нэг юм очиод амар хийцгүү цонх мохтой цагаар олвол ингээд миний амьдралын 40 минут үргэлдээд байгаа ч юм шиг за тэгж санагддаг. Тэнгүүд окей би ингээд одоо бол ингээд тэгээ жоохон хурдан төгсчмөр санагдаад нэг тэгээд байгаа штэ. Тэгэл хэрвээ төгсжүүл би энэ цаг хугацааг дахиж ухраач чадахгүй. Төгссөн бол төгссөн. Би дахиж 10 жилдээ сууж чадахгүй. Би дахиж форм өмсөж чадахгүй. Би дахиж тэр хүүхдүүдийг яг одоо байгаа байдлаар нь буюу одоо яг тэр гоё гинэн томоогүй үед нь би дахиж уулзах чадахгүй гэж бодохоор төгсмөргүй юм шиг. Тэнгүүд би ингээд сургууль дээр очиод хийцгүү ингээд 8 цагаас 1:30 дээр ялангуяа ингээд хийцтэй цагууд бол амар цөөхөн заяа. Яг тэр ингээд хийцгүү цагууд дээр би ингээд ажил хийж исэн бол ч юм уу. Би эсвэл өөр ингээд IELTS-та битжсэн бол ч юм уу. Нэг тийм бодол төрөөд байгаа болохоор төгсмөр ч юм шиг за амар юм хоёрдмал. Тэгэхээр би одоо яг юу гэж боддог вэ гэхээр enjoy every single moment буюу үнэхээр чамд ингээд хийх юм чинь байхгүй байгаад байгаа бол хийх юм аваад очих заяа. Компьютер авч очихно уу? IELTS-ийн номыг авч очихно уу? Хятад хэл сурж байгаа хятад хэлнийхээ номыг авч очихно уу? You know it's your door заяа. Тэгээд цонхтой цаг байвал найзуудтайгаа ангийнхантайгаа гоё юм яриад инээж хөөрөлдөх хэрэгтэй. Яагаад вэ гэхээр бид нэр дахиж бусаж чадахгүй. Тийм болохоор би өмнө нь бол ингээд айгүй би чинь нөгөө ангийн дарга штэ. Тэгээ би чинь ингээд 10 11-р ингээд тахта нилээн чанга ангийн дарга байсан аахгүй юу. Ингээд одоо ингээд цонхолж исэн ч би ингээд ангийнхаа хүмүүсийг яриулдаггүй заяа ингээд дугаа бай багш ингээд захирал сургалтын менежер энүүгээр явж байгаа та нар дугаа бай бити хоорондоо яриад бай байрандаа суу гэж тэгдэг. Тийм багш исэн багш гинэ. Тийм ангийн дарга байсан аахгүй юу. Тэгээ яг энэ жил бол би ингээд цонхтой цаг байсан ч бүр үнэхээр ингээд гоё ингээд би өөрөө дунд нь ороод гоё сэхлэг гутмаар би өөрөө дунд нь ороод гоё юм ярмаар санагддаг болсон. Тийм болохоор би ингээд миний одоо ингээд юу мэрчмдээ би ингээд ангийнхаа хүмүүсийг бас загнахаас жоохон ингээд хайрладаг болсон ч гэж. Би өмнө нь бол амар хайр найргүй бүр ингээд ангийн багш сурагчтай загнаж байгаа юм шиг загнадаг байсан аахгүй юу. Тийм тэгээд цонхтой цагийг болоод гоё хөгжилтэй гоё дурсамжтай л өнгөрөөхийг бол амар хичээдгээ. Тэгээд хичээдэг ч гэжтэй зүгээр тэгж боддог. Одоо ингээл сүүлийн жил нь байж хат чинь ингээд багш нар нь ингээд ер нь бол ингээд өдөрт зоолтой нэг цаг цонхолдог ч юм уу. Тэгээд тиймэрхүү байхад чинь би ингээд ангийнхаа хүмүүсийн хооронд нь юм яриулахгүй дугаа ягээ суугаад байвал ингээд нэг юм муухай юм шиг санагдаад тэгээд муухай ч гэжтэй одоо юу мэрчээ. Надад муухай санагдаад байгаа байхгүй юу. Яагаад вэ гэхээр цонхтой цаг гэдэг чинь яг үндэ 10 жилийн нэг гоё хэсэг штэ тий. Их сургуульд бол цонхтой цаг гэж байхгүй байх байсан ч хүн болгон өөрсдийнхөө юмыг хийгээд диплома бичдэгсэн үү тэгээд явах бах. Тэгэхээр би ингээд за сүүлийн жил юм чинь гэж бодоод ингээд тэгдэг болсон. Тэгээд ингээд ялангуяа би нөө энэ сургууль одоо яг сурж байгаа сургуульдаа би ингээд 9 дугаар ангидаа шилжиж ирж байсан байхгүй юу. Тэгээд яг ингээд 9 дугаар ангийн одоогийн 9 дугаар ангийнхныг харахаар хөөх би саяхан шилжиж ирж ирсэн юм шүү дээ. Би 9 дугаар ангид ийм жоох хөөхтэйсэн юм шүү дээ. Би яг тэр үед өөрийгөө жоохон том болсон гэж боддог байсан байхгүй юу. Би юм жоох хөөхтэйсэн юм биш гэж боддог. Тэгэхээр юу ч хэлэх гээд байна вэ гэхээр чи 10 жилийн сурагч бод. Тэгээ ялангуяа ингээд нэг юм complicated үе байгаа штэ яг өсвөр нас гэдэг чинь. Энд чинь гэхдээ бас чиний хичнээн чи ингээд хүүхэд биш ч гэсэндээ чи хүүхэд гэж тооцогдож болох сүүлийн хэдэн жил чинь. Тэгэхээр үнэхээр л яг хүүхэд шиг байх хэрэгтэй. Гоё инээж хөөрсөн. Одоо бид нар ингээ хүүхдүүд ээжиж ингээд хоорондоо би бинийг үзий ядаад яах вэ те? Ингээд гоё инээлсэн их зам гаргаад бас яах вэ те? Ингээд гоё олон найзуудтай. Гэтэ тэр нь юу гэсэн үг вэ гэхээр би ингээд
чанартай хитэн сайн найзтай гэтээ хүн болгонтэй гоё харилцаатай байвал надад ингээд гоё юм шиг санагдаг. Яагаад вэ гэхээр бид нар чи хүүхдүүд шүү дээ, тий. Бид нар бүгдээрээ л алдаа гаргадаг яг үндэ. Чи ингээд нэг хүн чамд ингээд муухай зүйл хийсэн байж болох ч гэсэндээ стил бид нар хүүхэд бид нар ингээд 17 8 жил амар их сонсогдож байгаа боловч 17 8 жил. Бид нар дахиад 60 жил байгаа. Тэгээ бодоод үзэхээр яг одоо гаргаж байгаа алдаа нэг тийм том алдаа биш. Тэгэхээр яг энэ 10 жилийнхаа ялангуяа тэр сүүлийн жилийг би нэгээ ингээд үзий хадаад тэг ингээд тэр өстө сониохон шүү гэд нэгээ жож хийгээд ч юм уу. Тэгж өнгөрөх бол бүр үнэхээр утгагүй. Чи ингээд 10 жил байгаа дээр бүр үнэхээр ингээд амар гоё хүүхэд шиг ийм гоё гинэн тийм ах хэрэгтэй. Надад бол тийг санагцсан. Одоо ингээд төгслөө бид нэр одоо ингээд 10 жиллээ хонхны баяраараа ямар хонх зөөх үү, юу өмсгүү гэд яриад явсан чинь ингээд what гэж бодогдоод. Тэгээ сая хэл бичгийн шалгалт болсон. Би чинь яг вэ тэгээд нэг тийм монгол хэл мэлтэй гайгүй тэгээ монголоор ярьчихдээ болохоор би чинь нэг тийм нөө намайг ингээ жоохон байхад манай ээж намайг амар юу гэдэг гэсэн юм. Монгол хэл манай ээж монгол хэлтэй амарсан. Тэгэл манай ч намайг амар монгол хэл хэлгүүлдэг заяа ингээл муухай хичүүл дэвтэр урдаг байсан байхгүй юу. Тэгэл би ч уйлцсан хөхөд дэвтэрэн дээр нөлмөс ингээ тусаавал дахиад урдаг заяа. Тийм байсан. Тэгэл ингээд дөнгөж уншиж сурж яхад чинь ээж ингээд надаа амар том ийм тусаа үлгэрийн ном аваад өгсөн. Тэгээ ингээд би ээжийг гэр цэвэрлж яхад нь хажууд нь ингээд чангаар уншдаг байсан байхгүй юу. Тэгээд яг миний суур амар сайн тавигдсан. Тэгээ ээж ингээд надаар ингээд байнга цээжчиг хийлгүүлдэг. Тэгээл манай ангийн багш бас айгүй сайн байсан. Монгол хэл дээр дөрмөө айгүй сайн тэр үедээ тайлбарлаж өгч ирсэн. Би бас өөрөө тэр үедээ айгүй сайн ойлгож ирсэн болохоор миний ингээд суур сайн болохоор надад хэл бичгийн шалгалтын амар хэцүү бол байгаагүй. Тэгэхээр ер нь бол би хэл бичгээд давцсан гэж бодож байгаа. Гол нь хэдэн оноогоор давсан бэ гэдэг л байна. Тэгээд одоо 5 сар 50 гарна удахгүй гарлаа. Яг манай ангиас бол хэдэн унсан нөхдүүд бол байгаа л бах. Ер нь бол тийм. Гэхдээ одоо тэгээд хэл бичгийн шалгалтаар бас амьдрал шийдэгдэхгүй. Гэтэ бас шийдэгдэнэ. Чи унсан байлаа гэж чиний амьдрал нурахгүй. Гэтэ чи тэнцсэн байвал сайн. Тэгэхээр ер нь бол хоёр талтай. Чи аль нь ч байсан чи эргээр нь харах хэрэгтэй. Бас дээрэс нь ингээд намайг би яг 10 жилдээ хорогдоод байгаа нэг шалтгаан нь бас юу? Манай сурагчдын зөвлөл заяа. Би чинь 11 дугаар ангидаа би сурагчдын зөвлөлд орж ирж байсан байхгүй юу? Гэхдээ намайг 9 дугаар ангид хахад манай сурагчдын зөвлөл айгүй юм идэвхтэй байсан. Тэгээл би гоё юм уу гэж хардаг байсан байхгүй юу? Тэгээ би 10 дугаар ангидаа сурагчдын зөвлөлийнх нь эсэлтээс нь хоцроод тэгээ би октын зөвлөлд орж ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь манай октын зөвлөл жоохон хийцгүй заяа юм хийдэггүй. Яг нэг ганц хоёр л юм хийсэн зөв. Гэтэ ингээд сурагчдын зөвлөл шиг ингээд байнга идэвхтэй байдаггүй. Тэгээ би дараа жил нь гараад октын зөвлөлөөсөө гараад сурагчдын зөвлөлд орж ирсэн байхгүй юу? Тэгээ би бүр ингээд сурагчдын зөвлөл байх хугацаанд амар их юм сурсан заяа ингээд яг сурж инда гэж бодохгүйгээр дараа нь нэг юм хийхэд би яаж хийхийг мэддэг болсон байсан болохоор би ингээд одоо нэг мэдхэд сурцсан байсан. Одоо ингээд хүмүүстэй яаж харилцах юм, жоохон хүүхдүүдтэй яаж харилцах юм, өөрөөсөө том хүүхдүүдтэй яаж харилцах юм, багш, нийгмийн ажилтан, сургалтын менежер, захиралтай яаж харилцах юм гэдгийг ингээд нэг мэдхэд сурцсан байсан. Олон төрлийн хүмүүсийн аашиг олдог болсон байсан. Тэгээ мөн дээрээс нь миний ингээд жижиг soft skills амар сайжирсан байсан. Тэгээл бас ингээд хажуугаар нь хийж байгаа үйл ажиллагаанууд тиймэрхүү юмнуудаас бол зөндөө юм сурсан. Тэгээд яг ингээд 12 дугаар анги болсон болохоор би ингээд гоё сургуультаа амар гоё зүйл үнэхээр хийж бүтээгээд төгсмөр байна. Одоо ингээд миний нэрийг бодох одоо ингээд 25 оны төгсөлтийн үлэмжээгч ийм байсан шүү гэж ядаж намайг төгснөөс 4 жилийн дараа ингээд ярьдаг байх. 4 жил ингээд 4 жилийн турш нэг жоохон дурсдаг байгаасаа гэсэндээ би ингээд сурагчдын зөвлөлийнхаа хүүхдүүдэд бас ингээд байж чадхаараа ингээд юмнуудаа зааж өгөх гэж хичээдэг. Тэгээд би бас өөрөө хүнд амар юм заах суртай, өөрийнхөө туршлагыг ингээд хуваалцах дуртай болохоор жил одоо гоё миний 10 жилийн гоё дурсамжуудын талаар ярилцгаая. Одоо яг миний ингээд хэрвээ би одоо 10 жилээ төгсчих юм бол одоо ингээд бодоход миний ингээд санаанд орж ирэх гоё дурсамжууд заяа. Би чинь одоо ингээд 9 дугаар ангидаа ингээд шилжиж ирсэн гэсэн шүү дээ. Тэгэхээр ер нь бол миний яг ахлах сургуулийн дурсамж бол энэ сургууль дээр явцсан. Тэгээд би угаасаа яг өмнөх сургуулиудаа одоо бодохоор надад жоохон таалагддаггүй бохгүй юу? Одоо юу мэр чимдээ тэнд байгаа хүүхдүүд нь гэхээсээ илүү зүгээр л би тэр үед өөрөө жоохон нэг тийм идэвхтэй сурагч байгаагүй. Тэгээ зарим жоохон ингээд нэм жоохон муухай дурсамжууд байдаг. Тэгээд би яг энэ сургуульд орж ирээл найзууд гэж юм байд юм байна. Үерхэл гэж юм байд юм байна. Идэвхтэй байвал ийм гоё байд юм байна гэдгийг би ингээд мэдчихсэн бохгүй. Тэгээ яг одоо яг үлэмж наран хинбэ гэдгийг
энэ сургууль авчирж исэн. 9-р ангид би шилжиж ирж исэн. Тэгээд анх шилжиж ирсэн өдөр бол бүр би амар сандарсан. За би өмнө нь ингээд зөндөө олон сургууль шилжиж исэн ч гэсэндээ ингээд тэр өдөр амар сандарсан. Яагаад вэ гэхээр би чи өмнөх дээрээ болохоор жоохон байсан байхгүй юу? 2-р ангидаа дарханд, 3-р ангидаа хотод, тэгээд 7-р ангидаа замын үдэд гэсэн мөртлөө би чинь жоохон байсан. Тэгээд яг ингээд 9-р ангид жоохон том болцсон. Тэг ингээд нэг юм жоохон ичиж мичдэг болцсон чи яраа. Одоо амар санаа зовоод нэг юм намайг хүүхдүүд юу гэж бодох бол гэж амар бодсон. Тэгээд ганц гоё юм нь манай бага ангийн найз маань манай анги байсан. Тэгээд би бит хоёр ингээд 1-р ангиасаа хойш ингээд хамт цуг байгаа. Тэгээд би ингээд дундуур нь бас өөр газар руу шилжижсэн ч гэсэндээ ингээд стил ингээд дандаа холбоотой байдаг гэсэн ганц хүн маань ер нь бол тэр бит хоёр ингээд намайг замын үед явсан ч жил болгон би хотод ирэхээр хамт уулздаг. Тэгээд манайхан ингээд нарны оролт байдаг болохоор би ингээд замын үдтэй байж байгаад амралтаараа хотод ирэхээр бит хоёр хамт нарны оролтыг болохоор гарч ордог. Тийм байсан байхгүй юу? Тэгээд би яг ингээд хот руу бүр шилжихээр болоод найздайсэн чи маа найз ингээд чи яг манай ангид л орж ирээрэй гэл. Тэгэл би надад ингээд найз гэдэг хүн очиод ядаж нэг таньдаг хүн байгаа ч гэсэндээ амар сандраадсан байхгүй юу. Тэгээ ингээд тэр үеэр чинь нөгөө нэг корона гарсан маск цаас зүгээд тэгэл бас хоёр группээрээ ингээд салж ордог байсан шүү дээ. Ингээд нэг 7 хоног цахим, нэг 7 хоног танхим гээд. Тэгэл би ингээд орохдоо бүр амар сандраал. Ядчихад би ингээд энэ сургуульд орж ирэх гэж бас бөө юм болсон байхгүй юу. Ингээд нэг сургуулийн менежер нь корона туссан гэж сургууль дээр байхгүй гээд нэг оцсон чинь дүүргийн жилөө нийслэлийн жилөө нэг тэмцээнд явцсан гэж байхгүй гээд дахиад нэг оцсон чинь намайг хариал чинь энд биш вэ гээд тэгээд нэг орж исэн заяа. Тэгээд яг орох гэсэн чинь би нөгөө нэг найзтайгаа нэг групп болох гээд тэгсэн чинь манай найзын групп болохоор дараа 7 хоногт нэг хичээл нь орохоорой байгаа. Тэгээ би дахиж нэг 7 хоног хүлээгээд 10 сарын дундуур ингээд хичээлдээ орж исэн байхгүй юу. Тэгэл амар сандраал тэгэл намайг орж ирсэн чинь ингээ банднер нь ингээл тэгэл би чамд хэлээд дээ охин шилжиж ирж байгаа мөрж байгаа гэж шивнэлдэж яриад тэгэл би яг тэрийг ингээ сонсоогүй шиг царайлал. Тэгээ би ингээ хамгийн хойно сууж исэн байхгүй юу. Нэг нэгээрээ суудаг байлуу да надад тийг санагдаад тах юм. Окей, ямар ч хэлсэн тэгэл би яг шилжиж ирсэн өдөр амар жижүүр болж таараалцсан. Бас яг орж ирсэн чинь бас нэг хідэн асуудал болоо доо. Би чинь тэр үеэр нөгөө нэг жоохон нүүр амаа боддог болцсон байхгүй юу. Ингээд дууны амралтаар ингээд уйдаад ингээд контр монтор аваад контр монтор зурдаг болоо. Нүдээ тэмддэг болоо. Тэгээ тэр үеэр чинь гоё батга гэж байхгүй. Айгүй нэг юм гоё жоохон бэби скинтэй байгаа болохоор нэг крем бол түрхдэггүй. Гэтэ ингээд нүдээ ингээд амар будаж явдаг гэсэн байхгүй юу. Тэгээ манай ингээд ялангуяа манай группт ингээд нүрээ буддаг охин байдаггүй заяа. Би ганцаараа нүрээ буддаг. Намайг яг дөнгөж орж иржсэн чинь мадад тэр нөгөө нэг ангийн нэг жоон хил амтай банднер байдаг штэ. Тэгээ тэр банднер ингээд юу яжсан байхгүй. Намайг амар муухагаар хилжсэн юм аа. Гэтэ яг миний нүдэн дээр биш ингээд цаагаараа хоорондоо ингээд амар муухагаар хилцсэн. Тэгээ би тэрийг яаж яахад ингээд олоод сонсцсон чатныхын скриншот нь надад дээр ирээд тэгээ нэг амар нэг юм юу болж ирсэн. Би чинь уйлаад аавдаа хэлээд манай аав чинь намайг өмөрж тэр баннертай нэг нэгээр нь яриад тэгээд маргааш нь тэг яг тэр яг тэгж ярьсны дараа маргааш нь маа тэр баннер ингээд манай гэрийн гадаа хурж ирээ надаас уучлах гуйжсэн. Тэг одоо болохоор би тэр дөрвөн бандийн хоёртой нь бол ингээд сайн найзууд манай ангид сурдаг. Тэгээд тэр хоёр маань очрол баяраа хоёр ахгүй юу. Тэгээд нөгөө хоёр маань болохоор 10 дугаар ангидаа политехник коллеж руу ороод явцсан. Тэгээд яг холбоотой байдаг ч гэсэндээ нөгөө байн уулздаг болохоор тэгээд хоёртой нь бол ингээд сайн найзууд. Тэгээд ер нь бол жоохон тийм байдлаар бол найзууд болж исэн. Тэгээд яг уучлалт гуйгаад яг гэрийн гадаа ирж гуйсан ингээд за жоох хүүхдүүд одоо бодохоор жоох хүүхдүүд ээжтэй л гэж боддیں۔ За ямар ч нэсэн ингээд 9-р ангидаа орж ирээл тэгээл би чинь эхлээ нөгөө нэг яг нэг найзтайгаад байгаа штэ өөрийн мэддэг нэг охинтой. Тийм болохоор би ингээд нэг тийм амар найзтай болъё гэж хичээхгүй шинэ найзтай болъё гэж нэг амар хичээдэггүй байсан. Тэгээд 9-р ангид орж ирчээд яг нөгөө нэг шинэ он болсон штэ нэг нөгөө өвлийн амралтын дараа бүр ингээд ангиараа ордог болоод тэгээд би ер нь бол охтуудтайгаа нийлж эхлээд найзалж эхэлсэн заяа. Тэгээд одоо л ингээд тэр найзуудтайгаа найзалдаг. 9-р ангид бодохоор нэг тийм амар юм бодохоор вау ямар гоё юм бэ гэж бодсон юм байдаггүй жоохон кринж үеэсэн аахгүй 9-р анги чаа. Тэгэл би нөгөө нэг 9-р ангид яг дөнгөж шилжиж орж ирчээд би нөгөө нилээ мэддэхгүй бас амар их явсан аахгүй ингээд жоохон даруухан. Тэгээ би нөгөө нэг ангийнхаа охтуудтай нийлж эхлээд жоохон амар юм
завсарлага болгоноор ингээл завсралдаг. Тэгэл ингээ жоохон гадаа мадаа тоглож моглдог болол. Тэгэл нөгөө 100 мөн жоохон дулаараа тэхэлсэн чинь ингээ гадар мадар гараад. Тэгсэн чинь ингээл бэнд сайн болж молоо. Нэг тиймэрхүү үед авир санаад орд юм аа. 9-р ингээ саксны тэмцээн заяо. Саксны тэмцээнээр чи бид нар яг үндэ тэмцээндээ орж төрүүлийн мөрөөлөй биш заяо. Зүгээр очоод сайхан алцганы шигтэй очоод жоохон сахилгагуутий гэж очиж мочдөг. За зүгээр тэгснэ ингээд амир зооноосооч гарч чадахгүй байж амир пицца авч иддэг за. 9-р ангидаа нэг тиймэрхүү байсан аахгүй ингээ нэг тийм амир өрсөлдөй ялын малыг гэж тэмцээнд ордоггүй зүгээр л яг орсон нэртэй ордог байсан аахгүй юу. Тэгээд 9-р анги бол тэгээл дууссан юм уу? 10-р ангид орсон юм аа. Тэгсэн чинь манай ангийн талан ингээд политехник коллеж лицей рүү ороод тэгээл зарим нь нөгөө физикийн сонгон болоод зарим нь нийгмийн сонгон болоод би тэр үедээ яасан гэж би нөгөө тэр үеэр амар тома бодох дуртай. Тэгээд би физикийн сонгоны анги болж исэн бохгүй юу? Тэгсэн чинь яг 9 сарын 1-ндээ би суучаал за би биш юм байна. Би тоогоор явахгүй байна гэдэг. Манай яг нийлтэйг байгаа штэ. Тэгээ хоёр нь физикийн сонгон руу орсон байхгүй юу? Тэгээ бит хоёр ингээд орцоо. Тэгээ надад амар хэцүү байсан. За би ингээд найзуудаагаа бодоол. Тэгээ бас дээрэс нь яг тийм амар физикээр явахдаа бат итгэлтэй биш байсан болохоор би шууд дараагийн өдрөөс нь нийгмийн сонгон руу орж исэн. Тэгээд ер нь бол нийгмийн сонгон руу орсон маань миний амьдралын бас хамгийн том шийдвэр ах тэр үедээ ингээд найзуудтай хорогдоод орсон юм шиг мөртлөө бас яг одоо би хинбэ гэдэг дээр бас айгүй том нөлөө үзүүлсэн сонголт маань амар физикээр явсан нь одоо амар буруу муруу танд их гэсэн бэлмэл гэж байгаа юм биш заяа. Зүгээр л физик надад зохирохгүй би өөрөө илүү нийгмийн талын хүн би өөрөө юм хүмүүстэй харьцдаг төрлийн хүн болохоор надад тоо бодох ямар нэгэн зүйлийн ард суух гэхээсээ илүү хүмүүстэй харилцдаг, мэтгэлцдэг, илтгэдэг хүн байсан надад илүү таалагдсан. Тийм болохоор яг одоо би хинбэ гэдэг маань нийгмийн ангид орсон одоо хамгийн том нөлөөтэй гэх юм уу? Манай ангийн багшийн яг personality буюу хувь хүн нь бас ингээд миний одоогийн хувь хүний зан чанарт бас айгүй их нөлөөсөн. Манай ангийн багш амар юм юмыг хийвэл хийсэн шиг хийдэг. Ерөөсөө ингээд хоёрын оронд хийдэг хүн биш. Тэгээ тэгсэн хүн тийм замд ч гэсэн дургу болохоор ингээд тэр зан нь одоо ингээд надад бас суудсан юм шиг санагддаг. Тэгээ өмнө нь ингээд бид нар бол те нэг юм одоо Орсон нийстэй тэмцээнд ордог гэсэн шүү дээ. Тэгээд яг тэр багшийн анги болсноор бид нэр бол ингээд яллахын тулд ордог болсон. Тэгэл бүр ямар ч одоо тэмцээн уралдаан бэ ингээд сэтгэлээ гаргаж оролцдог. Тэгээ тэр манаас ингээд жижиг зүйлд хандах хандлагыг маань айгүй өөрчилж исэн. Жишээ нь гэх юм бол одоо волейболын тэмцээн дээр манай ангийн хүүгүүд волейбол тоглох дуртай. Ингээд хичээл тараад гадаа мадаа волейбол тоглох хэрнээ хизэж волейболын тэмцээнд ороод төрүүлнэ гэж орж байгаагүй мөртлөө 10 дугаар ангид манай багш солигдоо тэгээд бас ингээд хоёр өөр анги нийлээд нэг анги болсон болохоор илүү юм хүчтэй хамт олтон болсон байхгүй юу. Тэгээд бүр ингээд 10 дугаар ангид оронгуудаа волейбол дээр манай хүүгүүд 1-р байранд ороод тэг бид нарт ингээд нуугдсан потенциал байгаад байсан юм бэлээ. Тэрийг ингээд гаргаж ирэх хүн маань байгаагүй болохоор манай одоогийн ангийн багш маань байсан юм бэлээ. Бид нар бол ингээд ямар ч зүйлд орсон айгүй сэтгэлээрээ ордог саксны тэмцээн дээр бас манай ангийн охтууд 2-р байранд орж исэн. За амар сонирн байгаа. Бид нар ингээд өмнө нь зооноосооч гарч чаддаггүй хүмүүс байсан. Биднэрт ингээд гол нь та нас чадна штэ. Та нас ингээд бүр ингээд чадах ёстой юм чинь гэж ингээд хэлдэг хүн биднэрт дутаад исэн бэлээ. Тэгээд яг ийм тэмцээн уралдаанд ороод байр эзлэх хүмүүчүүд айгуу гоё байсан бохгүй юу. Тэгээ би 10 дугаар ангидаа бас ингээд илтгэл мэтгэлзээний клубт ороод сургуулийнхаа тэгсэн чинь би ингээд сургуулийнхаа авраг болоо заяа. Тэгээ би тэрэндээ бүр амар урамшаад би үндэсний аврагт орж үзээд тэгээ би тусгай байр авсан заяа. Тэгээл бүр ингээд надад ийм амар потенциал байсан юм биш. Вау гэж бодож исэн. Тэгээ ингээд 10 дугаар анги бол миний амьдралыг өөрчилсөн жилүүдийн нэг маань заяа. Ингээд би өөрийгөө амар ингээд нээсэн. Тэгээ бас тэрсэн би 10 дугаар анги болоод ангийн дарга болсон юм байна. Тэгээд энэ болгон маань ингээд ер нь бол манай ангийн багшийн маань одоо ингээд тус заяа. Үнэхээр тус би бүр ингээд хандаагч бүр амар баярлдаг. За хэрвээ хандаагч та юм бичлэг үзчихвэл бүр I love you so much. 10 дугаар ангид байх үед бол амар гоё исэн. Тэгээд бид нар ингээд урлагийн үзлэг мүзлэгт ингээд 1-р байранд ороод амар гоё исэн. Тэгээд тэрнээс хойш ингээд бид нар амар хор шартай үздэг болсон юмд. За бид нар угаасаа л орох юм чинь төрүүлнэ. Тэгж ордог болсон аахгүй ямар нэгэн байдлаар байр эзэлжил таараа гэдэг. 10 дугаар анги маань дуусаад тэгээ би яг зуны амралтаараа бас волонтер хийж үзсэн сайн дурын ажил. Тэгээл ер нь бол айгүй ихийг сурсан 10 дугаар ангидаа. Тэгээ би бас нэг юм love life одоо ингээд 10 дугаар ангидаа бас нэг надад учирж исэн нэг хайр байдий заяа. Гэтэ you know ингээд ямар ч тийм serious болоогүй.
Тэгээд тэр бас миний амьдралыг айгүй өөрчилж исэн. Миний ингээд харах өнцгийг бас өөрчилж исэн. Юм хандлагыг өөрчилж исэн. 10 дугаар анги бол ерөнхийдөө миний яг одоогийн foundation яг тавигдсан жил. За 11 дугаар анги болсон. 11 дугаар ангид бол бас намайг жоохон humble хийсэн жил байсан. Бас яг орсон болгондоо төрүүлээд байдаггүй байна. Би чинь тэгэл орсон болгондоо төрүүлээд байгаа болохоор ингээд дахиад ихтгэл мэтгэлцээ ус нийслэлийн аврагт орсон юм аа. Тэгсэн чинь арай гусагдсан 1-р шатн дээрээ. Тэгээ би өөрөө ингээд зад чаддсан юм чинь ингээд би өөрийнхөө зүгээр натурал одоо ингээд байглаас өгөгцөө авьяасандаа найдаад зүгээр л нэг сэдвэнийг уншичаад за би өмнөх өдрөө бэлдээл орсон ч гусагдсан. Тэгээд гэж нэг бодоод манай хөвгүүд бас 11-р ангида волейболын авраг дээр бас ингээд нилээн томроолоо. Бид нар өмнө жил ингээд 1-р байранд орсон. Энэ жилд ингээд илүү ингээд сайжирсан болохоор юу хүн байсан ингээд орсон чинь бид нар хусагдсан. Тэгээд 11-р ангид бас сагсан бөмбөгийн тэмцээн дээр манай охтууд за энэ жил 1-р байранд авна гэдгсэн чинь хамгийн чухал тоглолтын дээр өөрийнхөө шийдрүү бөмбөгөө хийгээд тэр нь ороод тэгээ нуглаан дээрээ хасагдчихсан. Амар хамблуулсан байгаа зү. Манай сургуулийн эко клубээс нэг тэмцээн зарласан баггүй. Тэгээ бид нар ингээд сургуулийнхаа хашаан дээр зураг зурж исэн. Тэгээд тэр нь ингээд одоо байгалаа хамгааллыч билүү нэг тим сэдвтэй. Тэгээд тэр бол амар гоё дурсамж. Миний 11-р ангийн хамгийн дуртай дурсамжуудын маань нэг маань тэр гадаад тэгж зурж исэн. Бид нар ингээд анги болгон дээр нэг хідэн ингээд одоо зайг нь өгцөн байгаа. Тэгээд бид нар чинь за маск авчираад эхлээ нөө тоосгон хашаатай байхгүй юу. Тэгээд тэрийгээ за масктаж ингээд юу болгоод дараа нь хойдолтон цагаанаар зураа. Тэгээд дээр нь ингээд зураг мурга зураад бид нар орой 10 мар хүртэл сургууль дээр байсан байхгүй юу. Тэр бол бүр амар гоё ясан. Ингээд гадаа сүүл рүүгээ хүүтэн болоод ихэсэн ч гэсэндээ үнэхээр гоё дурсамж. Тэгээд одоо тэр нь ингээд манай сургуулийн гадаа зургийн стил байдаг. Тэгээд ирээдүйд ч гэсэн байна. Тэгээд би яг ингээд хичээл рүүгээ орох замдаа байнга тэр зураг руугаа хардаг байхгүй юу. Тэгэхээр амар гоё санагддаг. Тэгээд тэр тэмцээнийг ингээд зохион байгуулсан бас анх хоёр багш маань бүр үнэхээр амар гоё тэмцээн зохион байгуулсан байгаа. Тэгээд би ингээд том болоод ингээд хүүхдээс яг энэ төгсөн сургууль дээрээ авчираад ээж нь ингээд 11-р ангидаа ингээд зурж исэн шít гэж харуулж байгааг би ингээд миний нүдэнд бүр амар харагтал төсөөлөгддөг байхгүй юу. Тийм тэгээд 11-р ангийн гоё дурсамжуудын маань нэг бол тэр байсан. Тэгээд амар хамлуулж жагаад урлагийн үзлэг дээр алж исэн. Бид нэр за одоо хэдэлээстэй ийм тэмцээний басаж болохгүй. Тэгэл амар нөө нэг би влог хийжсэн шүү дээ урлагийн үзлэгүүд дээрээ. Тэр бол амар гоё влогоо. Би тэр влогонд амар хайртай. Тэгээд хаяа сардааны өмнөг удаа тэр влогоо ингээд эргүүлж үздэг. Амар гоё юм аа. Үнэхээр сэтгэлээ гаргаж ингээд урлагийн үзлэгт ороо. Бид нар 1-р байранд нэр орч чадсан шүү дээ. Та нарт нэр апдейт хийлээгүй л ба. Гэтэ наа инстаграмаар дагдаг бол харсан бах уу. Тэгээд манай анги ингээд урлагийн үзлэгээр нэгт орсон. Тэгээд урлагийн үзлэг бэлдэх бол бүр ингээд яг өндөө урлагийн үзлэгтэй биш ингээд бэлдэх мөчүүд нь хамгийн гоё гэдэг байхгүй юу. Тэгээд тэр үеэр бас айгүй гоё дурсамжийг бүтээсэн. Тэгээд би бас тэр үеэр бас амар их юм ухаарч авсан. Ингээд би чинь ангинаараа болохоор бас ингээд янз бүрийн ингээд юмд нь ингээд оролцох ёстой. Тэгээд ер нь зохион байгуулалт дээр нь оролцож байгаа шүү дээ. Тэгээд би хүүхэд болгонтэй яаж харьцах уу гэдгийг бол ингээд одоо алдаан дээрээ ухаарал одоо ер нь сурж байгаа мэдээлэл авах гэх мэтчлэн судалгаа авах гэх мэтчлэн зүйлсүүдийг ингээд би ангийнхнаасаа авдаг. Тэгээд би ямар хүүхдүүдтэй яаж харьцах уу гэдгийг одоо үнэхээр ингээд сурж авсан. Яагаад вэ гэхээр одоо ингээд эцэг эхийн мэдээлэл эдэргээл байдаг шүү дээ. Тэгээд би өмнө нь амар ууртай ингээд ууртай ч гэжтэй юм ээ гяс дуусгачих гал ингээд нэгээр нэрийн дудаал за аав чаа ажилтээ ээж чаа ажилтээ гэж амар асуудаг байсан хгүй юу. Тэг ингээд хэлэхгүй гацаад байл яасан бэ чи ч одоо аав ээжийнхээ ажлыг мэддэггүй мөдр гэж жоохон ууралж мууралдаг заяа. Тэгээд би ингээд ямар алдаанаасаа суралцсан бэ гэхээр би ингээд аав нь өнгөрсөн хүүхдээс аав чи ямар ажил хийд ингээд би асуусан. Тэг би тэрэндээ бол үнэхээр ингээд амар гимшижсэн. За бүр ингээд бүр амар муухай юм хийсэн байгаа тээ. Ингээд тэр хүүхэд ингээ өдөр болгон бодож шаналаад байдаггүй ч гэсэндээ тэр чинь нас ингээд гэр бүлийн амар том гишүүнийг ингээд алдсан багт нь би ингээд авч ямар ажил хийдэ ингээ би ингээ нөгөө тайп хийгээ бичиж байгаа штэ авч ямар ажил хийдэ гэдгсэн чи тэр чимэг болцоохгүй тэр би ингээ хөөе яасан бэ гэдгсэн чи би нөгөө нэг надад хэлэх хүн байхгүй ш гэд тэгсэн би бүр ингээд би яг тэр үед бол ингээ юу гаргаагүй зэ би ингээ тэр үед за уучлаарай гэдээ өнгөрсөн. Гэтэ яг тэр үеэр миний дотор бол ингээд юу хийж вэ? Би юу хийж вэ гэж би бодож ирсэн за. Тэгээд тэр гих мэтчлэн ангийн дарга байснараа ингээд сурж авсан зүйлсүүд байгаа. Тий. Тэгээд яг манай сургуультай холбогдлолтой биш л дээ. Гэхдээ
Би нөгөө нэг 11 дугаар ангида зоригсан гэж JIP-д орж исэн. Тэр бас миний амьдралыг бүр үнэхээр өөрчилсөн. Би яг буруу сонголт хийжсэн байлээ шүү дээ, guys. Мэргэжлээ буруу сонгож исэн байлээ. Тэгэл JIP-д ороод нөгөө нэг би бас JIP-ийн талаар нэг YouTube дээр бичлэг хийжсэн. Та нар хэрвээ тэрийг JIP-г илүү сонирхож байвал бас тэрийг бас үзээрэй. Энд оруулж. Тэгээ уусаа хүний амьдралд амар хоёр чухал сонголт байдаг шүү дээ. Мэргэжээ сонголт, ханаа сонгох гэдэг. Тэгээд ер нь бол нэг том сонголтын маань хийхэд аймаг их тусасан. Тэгээд JIP дээр өнгөрөөсөн дурсамжууд болон тэнд танилцсан хүмүүс маань бас миний амьдралыг амар өөрчилж байсан. Жишээ нь би JIP дээр Гисэр гэдэг найзтай болсон. Гисэр гэдэг найзтай болсноороо би college application-ы талаар илүү мэдж авсан. Тэгээд манай Гисэр гэр community-гийн үүсгэн байгуулагч. Тэгээд би Гисрийн ачаар гэр community гэдэг гоё зүйлийн талаар олж мэдэж, гоё хамт олонтойгоор college application-ыг илүү сайн мэдэж авсан. Тийм болохоор ер нь бас ингээд хаач явсан хүмүүстэй айгүй гоё харилцаатай, хүмүүстэй найзаж нөхөрлөдөг байх нь айгүй чухал. Тэрийг бас би ингээд 11 дугаар ангидаа ингээд ухаарчсан. Би 10 дугаар ангидаас жоохон юм жоохон тийм охин байсан байхгүй юу? Тэгээд 10 дугаар ангийн нэг гоё дурсам санаанд орсон. 10 дугаар ангидаа би нөгөө Сарана гэдэг найзтайгаа гоё л жилүүдээ тим тэмцээнд орж исэн зав. Тэр нь болохоор загварын тэмцээн. Тэгээ би чинь өндөр биш те, би чинь 165 заяа. Медаль алхажсэн. Манай Сарана найз маань амар гоё нэгтэг. Тэгээ би найзаасаас ингээд гоё нэхэх талаар сурж исэн. Тэгээд бид нэг багаараа дизайн дээр багаараа ингээд юм project хийжсэн бохгүй. Тарвас төсөл гэдэг. Тарвас коллекц гэдэг. Тэр дрэстэйгээ тэгээ дахиад нэг улаан ногоон өнгийг хослуулсан нэг топтай. Тэгээд нэг улаан өнгийн crochet цамцтай. Тэгээд гуруула нэг юм модель хийгээд алхаж байсан. Тэгээд тэрэн дээр нэр нэгдүгээр байранд орж исэн шүү дээ. Тэр бас айгүй гоё дурсамжаа. Тэгээд өмнөх өдөр нь яг миний өмсөх топ маань арай дуусаагүйсэн байхгүй. Тэгээд би Саранагийн хоноод бит хоёр ингээд шүнжэнгөө уулна амар нэхэн гэж хэлсэн. Би нөгөө амар амархан нойртой бит хоёр амарлаг нилээ нэхэж байгаа жоохон өлсөөд нэг гомын чанж идчихэд хаяла кино үзэнгээ нэхэх гэж би бидэн дээр нь удцсан за. Тэгээд маргааш өглөө нь босоод нэг нэхэж дуусгаж исэн. Тэгээд тэр нэрээ айгүй гоё дурсамж исэн юм шүү дээ. За тэгээд 12 дугаар ангийн гоё дурсамжууд гэх юм бол мэдээж 9 сарын 1 маань байна. Тэгээд би ч нөгөө нэг 9 сарын 1-нд л тэгэж гарчаа тэрнээс хойш ер нь локин хийцээ байхгүй нөгөө нэг early decision-ээр нөгөө нэг явуулах хэрэгтэй болоод тэгээ би найзуудынхаа hangout план нь үгүй гэж хэлж ийсэн. Надад амар хэцүү байсан. Тэгээд яхаа стил ингээд би яг тэр үеийн хоромхон зүрийн аз жаргалаа сонгох уу эсвэл миний ирээдүг өөрчилж болох зүйлээ сонгох уу гэх тэгээд би ер нь бол дандаа одоо college application дээр бэлдэн шалгалтандаа бэлдэн гэдэг ер нь бол нэг амар гарч ороогүй 11 сарын 1 хүртэл тэгэл college application early decision дуусаад тэгээд би early decision дуусчаал ер нь амарчих юм болов гэсэн чинь regular decision тэгэл яг нэг 11 сар нэг жоохон break авчаал RD-да бэлдээд тэгээд бас миний ED-гийн хариу гараад тэгээ би тэнцээгүй уйлаад за яг яж манай хичээл дээр хахад хариу нь гарч исэн бохгүй тэгээ би уйлаад тэгээ манай найз Токо маань хажуудаас намайг аргадаа дундаа л надаа хурж ирж ингээд дараа жил apply дэж болно штэ илүү сайн хичээчгүй юу дэргээд бас хэлжсэн би тэр үеэр уйлжсэн ч гэсэндээ ингээд сонссон тэгээд би найздаа ихтэй баярлаа гэж хэлж чадаагүй баярлаа ундралаа бас баярлаа Токо. Тэгээд яг Давка маань хажууд жоохон тоглоом хийгээд байсан ч гэсэндээ бас emotional support болж чадсан. Тэгээд би найзуудаасаа жоохон хөндөрсөн байсан. Яг өргөдлөө илгээж явах үеэр би нэг юм найзгүй болцсон юм шиг санагдчихсэн. Тэгээд яг тэр үед маань миний хажууд байсан хүн маань бол Цоко маань исэн, Давка маань исэн. Тэгээд I love you guys so much. Тэгээд би ундралтаас айгүй хайртай. Ундрал маань ингээд намайг 1-р ангиас хойш ингээд бид 12 жил найзалж байгаа. Тэгээд одоо хүртэл ингээд би чамтай найзууд байгаад амар баярлалтай бит хоёр ингээд үнэхээр яг юу очих хэвээр хүмүүс найзлах хэвээр хүмүүстэй л байсан бах та. Тэгээд I love you. За тэгээд Саранадаас айгу баярлалтай. Сарана маань 9-р ингээд надтай найзлаг байсан мод би бас одоо юм байх уу? I don't think so. Тэгээд Саранадаас баярлалтай. Хайртай. Тэгээд 12 дугаар ангийн хамгийн гоё дурсамж болохоор нөгөө нэг шинэ жилээр бид нэр нөгөө house-нд хонжсэн штэ. House түрээслээд хонжсэн бохгүй. Тэр бүр амар гоё дурсамжтай өдөр байсан. Тэгээд би угаасаа влог хийжсэн болохоор та нар миний влогноос үзчихгүй дөө хэр дурсамжтай байсныг. Тийм тэгээд тэр өдөр бол амар уйлсан. Гэтэ юун дээр ороогүй, влогн дээр ороогүй нэг зүйл байгаа.
бид нар нөгөө нэг шүн бүжгэлжсэн бохгүй юу. Тэгээ бүжгэж дуусчаад бид нар жоохон уянгийн дуу муу тавиа тэгээ жоохон хосын бүжиг басахгүй юу. Тэгэл нөгөө крашлдаг хэдүүдийгээ сайхан юу бүжгэн дөрөх боломжийг олгож молгоол хосуудаас боломжийг олгол. Манай ангид чинь бас хөөхөөхөө хосууд байт юм өө. Тэгээ хоорондоо бүжгэлээл. Тэгээ бид нар нэлээд жоохон chill vibes-тай олчоод ингээд том өрөөнд нь ингээд тойр цуугаад юм ярьжсэн. Тэгээд би чинь бас яг ингээд ангийн дараа болохоор надтай жоохон өөр харьцаад идэх мэдрэгдэхгүй. Надтай нэг тийм амар дотн байж чаддаггүй хүүхдүүд бас байдаг манай ангийн. Одоо манай найзуудтай ингээд айгүй зүгээр ингээд яг нэг юм тарьцчихсэн аа. Надтай болохоор яг юм надаас жоохон айгаад байгаа ч юм шиг мэдрэмж шиг ингээд надад төрөөд идэг. Тэгээ би тэр хүүхдүүдтэйгээ ингээд яг шинэ жилээр ингээд харьцаж үзээ. Тэгээ чи ингээд надтай ингээд надаас ерөөсөө бити айж харцаарай гэж би хэлсэн. Гэтэ наваа хүндлээрээ гэтэ наваа надаас бити айж харцаарай ингээд би чам дээр очиод гоё юу байна мөн гэж гоё надаа яриа өрөөтэй байгаарай гэдэг гэж би нэг тэмхүү юмуд хэлээд. Тэгээ би бас ингээд жоохон ширүүн ааш таахгүй юу ингээд намайг жоохон уурцуулж муурлуулах ч юм уу эсвэл ингээд ангийн даргын ажлыг ингээд хийж яхад ингээд үүнд ороогүй ч юм уу тиймэрхүү хүмүүстэй амар ширүүн хандчихдаг. Тэгээд заримдаа арай хэтрүүлчүүд вэ гэж бодож исэн ч гэсэндээ би уучлахгүй байгаагүй. Тэгээд яг тэр өдөр ингээд бөөнөрөө тойрч суучаад би бинээсээ ингээд гомдоосон үе дээр нуучлахгүй жисэн. Тэгээ тэр үе маань бас амар юм гоё үе байсан. Тэгээ бид нар ингээд хоорондоо тэврэлдээд тэгээ сайхан хандагийн мангасууд гэж амар ураа хэлээд мэдээж тэмцээнүүд маань гоё байсан. Сургууль дээр өдөржингөө өнжих гоё. Гэтэ тэмцээн чинь нас 9 сард болж байсан байхгүй. Тэгээ би нөгөө SAT 10 сарын 5-нд өгөх байсан болохоор би бас ингээд миний ингээд бие маань заалан дотор байгаа ч гэсэндээ ингээд сэтгэл маань ингээд гэр дотор SAT-гээ бэлдэхгүй яаж байгаа мэ үлэмжээ гэж амар бодогдоод байсан. Тэгээ би ингээд зүгээр сууж чадахгүй ингээд манай ангийнхан тоглож моглохгүй яар би нөгөө эсэний ном гаргаж ирээ эсэ уншдаг байсан за. Тэгээд манай ангийн хүүгүүд ингээд алтавлуу мөнгө авлуу what the fuck ойлгодоггүй. Мөнгө авсан санагчлаа гинт нэг нь уйлж мэсийг бодсон ч. Гэтэл ямар ч гэсэн медаль авсан юм чинь хэдүүлээ гоё угаай караоке орё морё гэж ярьж яхад би нөгөө SAT-тэй бэлдэх болохоор баяртай guys гэж амар хорогдож явж исэн. Тий. Тэгээ 12 дугаар ингээд хэрвээ та нар ингээд 12 дугаар ангида гадаадын их сургуулиуд руу ялангуяа Америк их сургуулиуд руу apply хий гэж бодож ивэл иймэрхүү зүйл сэтгэллээ сайн бэлдээрэй. Миний яг ахлах сургуулийн дурсамжууд гэвэл иймэрхүү байна. Тэгээд би энэ сургуульд орж ирсэндээ үнэхээр их баярлалдаг. 9-р ангида зөв хүрээлэлээ олсондоо баярлалдаг. 10-р ангида нийгмийн анги болсондоо баярлалдаг. 11-р ангида гаргасан бүх алдаануудтай баярлалдаг. 12-р ангида хийсэн бүх сонголтуудтай баярлалдаг. Тэгээд миний ахлах сургуулийн амьдрал юм байна. Дунд сургуулийг ярихаар ягаад ч юм би арай өөр сэдвийн талаар ярих бах. Ягаад вэ гэхээр би дунд сургуультай хичээлээ хийдэг. Гэхдээ нэг тийм амар надад одоо байгаа шиг юм конференс гэдэг зүйл маань айгуу дутчихсан. Тэгэхээр би хэрвээ өөртөө ихтэй байдлын талаар ярих болвол дунд сургуулаа оруулж ирсэн зүйтэй баг. Тэгээд 10 жил болсон. Биш 10 жил ч гэсэн одоо энэ 12 жил шүү дээ, тий. Тэгээд төгсөж байгаа сэтгэгдэл маань юм байна. Тэгээ миний гоё дурсамжууд гэвэл юм байна. 10 жилийн сурагчид маань намайг үзчихвэл 10 жилийн хайрлаарай. 10 жилийн гоё дурсамжийг бүтээгээрэй. Хэтэрхий бас хичээл гэж битгий яваарай. Гоё дурсамжийг бас бүтээгээрэй. Гэтэ дурсамж бүтээж ингээд бити бас хичээлээ хаяарай. Яг гоё дундыг баримтлал гоё яваарай гэж хэлье. Тэгээд миний өнөөдрийн чат маань хамгийн ихний дугаар маань нэлээ. Тэгээд цаашдаа яг 7 хоногтоо 1-2 дугаар оруулаад явнаа. Тэгээд би өөрөө ингээд ярих дуртай болохоор би үнэхээр гоё consistent гоё юмнаа. За тэгээд энэний дараагийн дугаар дээр хэдүүлээ юу ярьцгаах уу? Тэрийг бас бичээрэй. Тэгээд коммент хэсэг дээр ер нь бол гоё цаашдын одоо санал хүсэлтийг бичээрэй. Миний 10 жилийг харсан дурсамж, миний одоо яг юу бодож байгаа бодвол тэгээд жоохон ухаарл тэд нарыг маань надтай хам сонссонд баярлаа. Надтай хам одоо чилжсэн баярлаа. Тэгээд миний манай дүү. Сэно. Сэно. Чи нуус олгоч. За тэгэхээр. Сэно. Ишаар. Сэно. Чамаа хин гэдэг. Анха. Чи эдэн настай. Дүү. За лайка дараарай guys. Тэгээд гоё subscribe хийгээрэй. Тэгээд comment бичээрэй. Тэгээд хэдүүлээ дараагийн дугаараар уулзтлаа. Баяртай. Хайртай шүү. Bye bye. Зүгээр гоё байхад тэр хамаа